Намайг Лхагважав гэдэг. Их зэрлэгт одоо 27 8 жил ажиллаж байгаа. Ажлын цэвэрлэх цаг ирлээ, би 3 жил болж байгаа. Ажил мэргэжлийн нөхцөлүүд бол болоос би айгүй тавгүй байсан. Хоол унд шингэхгүй, нойр муутай хонодог байсан. Тэгээ бас өтгөн аталт маань 7 хоног жиш гардаг байлаа. Тэгтэл тэрийг бүр айгүй гоё. Биед ямар зовиургүй гоё гаргадаг болсон. Тэгээд ингэчин зайг хэрэглэснээр миний бие айгүй сайжирч, айгүй хөнгөн болсон л гэж боддог. Ингээд одоо 3 жилийн ингэчин цэвэрлэх цай хэрэглэснээр биеэрээ амсаад ингээ мэдэрсэн болохоор тэр юм уу, тэгээд ингэчин цэвэрлэх цай маань ургамлын гаралтай, химийн бодис найрлага ороогүй, тэрүүгээр их давуу талтай болоод надад таалагдсан. Одоо ингээл нас өтлөөд одоо ингээд нэлээд настай болж явж байгаа шүү дээ. Чинь тэгээд аль болохоор биеэ эрүүл чирэг урт наслахыг л бодоод ингэчин цай хэрэглэж байгаа.